Энд би Тэр элэг сайхан өдөр энд хүрэлцэн ирсэн аав ээж хамт хамаатан садан та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Тэгээд өнөөдрийнхөө одоо сайхан найрыг үүсгэн эхлүүлье. Зээ, өнийн бэлэгдэл өлзий хийморьтой, дээдийн бэлэгдэл дэмбэрэл ерөөлтэй энэ сайхан өдөр алтан хайчных нь амыг нээж амь насыг нь даатгаад, мөнгөн хайчных нь амыг нээж мөнгө насыг нь даатгаад, ган цагаан хайч гавшгай цагаан тонгоргоо гар мутар дамжуулан үргээд сэнлэг үсээ үргээж байгаа сэргэлэн хонгор дүүгийнхээ баруун талынхаа шанаанаас нь авч үргээвэл бадам лянхай цэцэг дэлгэрч байгаа мэт, зүүн талынхаа шанаанаас нь авч үргээвэл зөөлөрийн эрдэм цацарч байгаа мэт ээ. Орой дээрээс нь авч үргээвэл ой ухаан хурцдаж байгаа мэт, ар шилнээс нь авч үргээвэл агуу хүчин төгөлдөржиж байгаа мэт ээ. Зээ, сэвлэг үсээ үргээж байгаа сэргэлэн хонгор дүү минь аавдаа ачлалтай, ээждээ минэрлэлтэй. Ард олондоо нэртэй хүндтэй дайнд баатар далай зочид нойронд сэргэг номонд мэргэн найрын газар дуутай наадмын газар даваатай уралдах олон морьдтой барилдах олон хүүтэй адуу малан талаар дүүрэн айраг тараг нь гэрээр дүүрэн ах дүү олон та бүхэн минь жаргал цэнгэлээр дүүрэн байж эртний сайхан ерөөлөөр энэ Монгол орондоо эзэн хүний ёсоор жаргаж уяхан замб тэвийн нарандоор өнөд мөнхөд жаргаж цэнгэж туулж явахын амны бэлэг аштын ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлэн айлтган барья. Хурээ! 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 Хураа хураа хураа. Оо, гоё гоё нэр гоё гоё нэр нь тий. Гоё гоё гоё. Оо, гоё гоё. За ингээл явах юм уу? Хүүхдээ амсуулаад. За миний хүмүүс амсаарай. Гоё гоё гэж. Гоё гоё гэж. За өөрөө. Ээж одоо. Одоо бүгдээрээ амсах юм Тэгээ уу? бүгдээрээ ер нь ингээл эхлээд дамжуулаад амсах. На. Гоё гоё гэж. Гоё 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 гэж. Гоё гоё. За одоо би тэгээд хөндөх юм. За чи энэ хадлыг асуу. Баруун зүүн. Энэ аяга авч. Аяга барьч. Мань мам энэ хайч зүг өгөх хадлыг. За энэ дараагийн сэнлэгийг үргээж өлзий баяныг дэлгэрүүлье. нөгөө одоо энэ ханаш та. Ууны нар жинхэнэ асуусан яг. Малчин. Аа энэ асууж. Ингээ энэ уу. За. За тэгээд байхын сэвлэг нь өтгөн хар ухаан нэрүүл саруул. Аз хийморь нүмерийг бялхаж аваарай. Аав ээждээ ачлалтай. Эмээ өвөөдөө энэрэлтэй. Эх орондоо ирэхдээ сайхан бодоорой минь. За ерөөл бат. За тэгээд Тэр ирээд одоо. За. Вэ вэ. За. За тэгээд манай одоо дээр үеэсээ найр өрн маань одоо ортын. За одоо ерөөлөө. За урт настай удаан жаргалтай. Үгүй үгүй үгүй. Өөр өөр зааж өгнө бол. Урт настай удаан жаргалтай эрдэм номтой. Эх орондоо энэрэлтэй, эмээ өвөөдөө ачлалтай, аав ээжигээ өргөд гэсэн сайн хүүхэн болоорой миний хүү. Аа. За. Нөгөө нь үнжи, үнжи. За маа. За данс өргөөрэй 300 к хийнэ. За. За ингээд бэлэг. За. За өвөө эмээ нь учраас. Баярлалаа гэдэг. Баярлалаа. Хайч үл гэбэ өвөө ага хайч үл гэж. Тийм. За. Чим рүү ярив. За. Тэгээд 3:40-ээс л өмнө 1:40-ээс өмнө. Урт настай удаан жаргалтай их эрдэм Хусах нь хамаагүй лөө. Ачлалтай сайн Монгол. Өдөр 8-аас хийчихсэн. Аа мэдлээ. Тоглоом руу гулгаасан. Ухаан санаа тийш. За. За, ивэт бол баахан тоглоом. Тэмлээ. За. Аа. Цэцэрлэгтээ явах, үсээ аваа цэцэрлэгтээ явахгүй гэх. Маргааш одоо цэцэрлэгтээ ингээ хаалц авах. За банк хаах гэж чи даа. Цэцэрлэгтээ очиход машинаас суухаас өмнө үсээ авъя. За. Өө наад хайч. Ингээд авангаа тайраад ийм зохион өмсчмөр юм шүү гэж. Гэрс гэрс. Юу гэнэ? Үсийнэ богино иймээр нэг Харин тийм хөөрхөн тий. Одоо ямар ус урах нь ийм үү гэдэг л байгаа. За. Аа дууж хийж байна. За. Аав чинь засан Мөнгө. мөнгө юм. Энэ хоёрын яг бодсон юм тий. Хөбөдө. Анхаарал шийдэж. Хөбөдө. Я. Хөбөдө. Ахаа учир олсон. Хөбөдө. За одоо ээж юмсан. Эрүүл саруул сайн хүн болоорой миний хүү. Наа чи дээ шүү дээ миний боос нэгэд идэв чи. За одоо гоё тайрмаа ээж нь тайрмал Тас банк 50 05 05 64 97 29. 50 05 64 97 29. Өө эхэлж гоё. 64 97 29.